Монгол улс шинэ эрэгтэй үлгэдэн авсаар байна. Монгол улсад дунджаар өдөрт 200 гаруй хамшдаг бөгөөд тэдгээр эрэгчүүд шинэ хүнээ үлгэдэг авахын тулд хамгийн түрүүнд бэлддэг хэрэгцээ нь памперс чихний хэрэглээ юм аа. 100 хадаан хорвоод нэрлэгтэй эцэг эхийнхээ инээдхөр аз жаргал нь болдог тэр жижигхэн ертөнцийн бол хөөхд. Үр хүүхдээ юугаар дутаахгүй өсөхийг аав ээж бүхэн хүсдэг бас зорддог. Харин тэрхүү хүсэл зориг хэмжээнээсээ хэтэрвэл юу болох вэ? Живих нойтон алчуур бий юу бидний хил занснаар салфидаг дэлгүүрийн лангуун дээр өнг үзэмж үн нүртгийн хэмжүүрээр өрөөтэй харагдана. Уян зөөлөн бие дэвтэйхэн хашил өгөхгүй өдөр шөнийн турш хүүхдийг тань аз жаргалтай тайван хуурай байлгана хэмээн бүхэл телевиз мэдээллийн хэрэгслэр цаг үргэлж сурталчилж байдаг. Хэдийгээр жих салбитг нь ээж аавуудын үлгий даавуу угаах зэрэг ажлуудыг хөнгөвчилж цаг хэмнэж байгаа ч нөгөө тэгүр сай саяар тоологдох хөрөнгөө хогийн савнд шидэж байна. Дөнгөж төрсөн нэр авахтад 2 нас хүртэл жих хэрэглүүлээ гэж үзэхэд 1 өрхөөс 5-аас 7 сая төгрөгийг зарцуулдаг юм аа. Харин нойтон салбитгийн хувьд 1 өрхөөс 500-аас 700 мянган төгрөгийг 2 жилийн хугацаанд зарцуулдаг байна. Энэ нь зөвхөн бодит зардлын үр дүн юм. Гэтэл үүнээс үүдэн гарах өвчлөлт хүүхдийн эрүүл мэнд хохирлоо гэж үзэхэд үүнээс илүү их мөнгийг зарцуулна гэдгийг эцэг эхчүүд та ухаарах хэрэгтэй. Бага балчраас нь жих хэрэглүүлсээр байгаад 4-6 насны хүүхдүүд шээс задгарх хүчтэй болох нь хэлбэг. Энэ бол буруу дадлаас үүдэлтэй юм. Тэгвэл эцэг эхчүүдийн буруу дадлаас болж бага насны хүүхдүүдийн дунд парапроктит буюу идээд үрэлсэн шинжтэй өвчлөлт нэмэгдэх боллоо. Бага насны 10 хүүхд тутмын 1-2 нь парапроктит гэж эмчнэр хэлж байна. Энэ өвчлөлийн талаар эцэг эхчүүд тодорхой ойлголт хөнгөлмөс өвчлөлийг улам хүндрүүлэх тохиолдол гарсаар байгаа юм. Бохирдсан чихийг салхахгүй удааж өөрсдийн амар хэлбэрийг бодон нойтон салфитик ашиглах нь тухайн өвчлөлийн сөр болдог байна. Бид хүүхэд нь парапроктит өвчин нэгэн ээжтэй холбогдсон юм. Нийгэмд энэ хүүхэд нь бохир заваанаас үүдэлтэй гэх хөрөөсөл ойлголт байдаг учраас тэрээр өөрийнхөө хэн болохыг нууцлахыг хүслээ. Ногт одоо 7 сартай. Сар гарan битэр баг эмчлэхээр явж байна. Өвчний онш нь болохоор парапроктит гэдэг чинь. Тэгээ ээжүүд бид нар чинь нөгөө хүүхдээ бааж чийснийхэн дараа салфетгаар арчаал аль оо хуцаа нэг хүүхнээс юм уу те нөх анзаард өгөө аль нэг их тэгж угаагаад байдаг уу тэгээд аль амар байдлаас тэг салфетгаар арчаад өмөрдөг тэг энэ нь эргээд яг ийм өвчнийг үүсгэх гол шалтгаан болдгийг юм байна лээ. Эхлээд ингэм манай хүүхдийн үгцэнгээр нь одоо нэг үгцэн улаагаад жоохон хавдаад тэм арай нөгөө өөр хэлбэртэй болоод байсан. Тэгээд манай хүүхд ингээд суухтлаар бас нэг зовиуртай байх шиг байсан. Энийг болохоор заавал мис цаслын аргаар л янзалж авдаг. Өөр арга байхгүй. Тэгээд одоо манай хүүхд утгагүй бас хагалгаанд орох гэж байгаа. Тэгээд өөрийнхөө бас юм буруу бас сайн мэдхгүй мэдлэггүй гэсээ болоод хүүхдээ бас юм багаас нь хагалгаанд оруулж юм хэцүү байгаа гэсэн надаа. Нээч өнөө хүүхдээ хараад амар хэцүү байна. Энэ зөвхөн нэг л жишээ юм. Үүний цаана өчнөө өрс өвчнөдөө шанлан эмнэлгийн үс сахин хөвцсээр байна. Бөөрний өвчлөл арсны ашрал халдвар төвчин зэрэг нь жихний буруу хэрэглэнээс үүддэг байна. Түүнээс гадна эрэгтэй хүүхдэд жихийг буруу хэрэглүүлснээс ПМС буюу өргөдөлтэй болдог. Түүнчлэн жихэнд олон тооны хими хорд бодис агуулдаг юм а. Жих маань одоо үйлдвэрлэхдээ ер нь ингээд судлаад үзэхэд маш олон төрлийн 50-60 гаруй төрлийн хими хортой нэгдлүүдийг одоо ашиглан одоо нөгөө шингэнийг маань одоо урсахгүй өтгөрүүлж цэлцэг нүүр хэлбэрт оруулах, за мөн үнэр дарах зорилгоор бол маш олон төрлийн хими бодисуудыг ашиглах. Хамгийн их хортойгоос нэрлэхэд бол одоо диоксины нэгдлүүд байна. Диоксин, трибутил, за мөн спирт бол маш хэмжээгээр ордог. Эдгээр нэгдлүүд нь бол одоо хүний биед маш олон жилийн хугацаанд ногтмол байдлаар байж одоо арсны харшил, төрөл бүрийн өвчин, хорт хавдар өргөдөл төрөх хүртэл аюултай. За өнөөдөр бид нэгдгээр мэдхгүй байгаа ч гэсэн олон жилийн дараа
хүүхд маань ямар өвчнөр өвчлөлдсөн байгааг бол бид нар мэддэггүй. Энэ туршилтаараа бид жихэнд агуулгач байгаас супер шингээгчийг харуулгыг зэрлөө. Устай нэгдэлд орсноор ямар бодит болон хуурж байгааг та бүхэн харлаа. Энэ бол зөвхөн бидний нүдэнд ил харагдаж байгаа бодис. Тэгвэл үүний цаана жихэнд маш орлон төрлийн хортой хиймийн бодис агуулдаг юм аа. Жих ариун цэврийн хэрэглэлийг цагаан өнгөтэй болохын тулд диоксины давхар эслэгийг хэрэглэдэг. Энэ бодис нь 19 төрлийн хорт тавдар үүсгэдэг байна. Диоксины хортой нөлөө одоо биш юм аа гэхэд 20-30 жилийн дараач илэрч болно. Барууны ус орнуудад диоксин агуулсан жихийг үйлдвэрлэж худалдаалахыг хориглосон байдаг. Гэтэл эдгээр хориглосон жихүүдийн зарим нь Монголд зардаж байгаа юм аа. Тиймээс бид мэрэгжлийн хяналтын экспорт импортын хэлтийн хэлцээс энэ талаар тодорхойллаа. Импортоор ирж байгаа ачаа барааг хөнгөвчлөх, худалдааг хөнгөвчлөх одоо үүднээс 2014 онд ерөнхийдөө эрсдэл суулсан хяналт гэдгийг нэвтрүүлсэн. Үүнээс үндэслээд бараа бүтээгдэхүүний эрсдлийн ангиллын жагсаалтыг шадар сайдын 60 дугаар тушаалаар жагсаалтаа баталсан бараа бүтээгдэхүүнийг хянах хяналтын хуудас гэдгийг шинэ боловсруулж баталсан. Бага эрсдэлтэй бараа бүтээгдэхүүн нь болохоор бичиг баримтын хяналт гаргах чинь дунд эрсдэлтэй бараа бүтээгдэхүүнийг болохоор бичиг баримтын хяналт бит үзлэг хийгээ гаргах чинь хяналтаас чөлөөлсөн 3550 бараан дотор чинь ахуй хэрэглээний бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүн, ахуй химийн бүтээгдэхүүн эднэр орж байгаа. Энэ дотор чинь болохоор ариун цэврийн цаас, сальфиатик, тэгээд эмхтээчүүдийн ариун цэврийн хэрэглэл, чивхтэй, тэгээд үсний бодаг, гоосны хайхны бүх бараанууд орчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань мэрэгжлийн хяналтаар хямнагдхаа болцсон гэсэн үг. 14 оны 8 сараас эхэл. Хүний бид нэвчэж буй нийтнийн 40-45% нь ялгарлах ихтнээс өөр дамжин ордог байна. Эмзэг ихтэнд хүрлцэж байгаа эдгээр ариун цэвийн хэрэглэл, жих 0-ын цас, нотон сальфитик нь дээд зэргийн чанар стандартыг хангасан баг хэвээр. Өөрөөр хэлбэл хилээр нэвтрүүлж буй эдгээр бүтээгдэхүүнүүдийг шалгаж шинжлэхгүй байх нь бүх насныхны эрүүл мэндэд нөлөөлөх магадлалтайг бидний уулзсан мэргэжилтэн хэлж байлаа. Хамгийн гол юм нь юу байдгүй гэхээр энэ хүүхдийн живх, ариун цэврийн хэрэглэл эдгээр чинь бүгдээрээ нөгөө нэг хүний эрүүл мэндэд шууд хүрдэг. Тийм болохоор заавал энийг хянжих хэрэгтэй. Нянгийн хувьд те бохирдлого байх хэрэгтэй. Хоёрдугаарт хийгдэж байгаа материалын хувьд те ямар материалаар хийгдэж ийнү харшил өгөхгүй будагч бодис байхгүй цахиурын давхар эсэл агуулаагүй юм байх хэвээр байхгүй юу. Бид зөвхөн гэлгарууд хонцор хог хаягдлыг байгаль шингэлгүй 200 жил болдог гэдгийг мэддэг ээ. Гэтэл хүүхдийн жих буюу памперс нь байгаль шингэдэггүй хамгийн хортой бүтээгдэхүүний жихсалтыг тэргүүлдэг байна. Нэг жихвэл гэхэд байгаль шингэлгүй 500 жил болж дэлхийн ээжийг минь зовоосоор байна. Жих бидний үлгийн давуунаас салгасанч асар их хог хаягдал болон эн тэндвий хөглөрч байна. Судлаагаар дэлхийд нэг жилийн хугацаанд 20 тэрбум жих хаягддаг болох нь тогтоогджээ. Ирээдүйд Монголын газар шороо элдв төрлийн жих сальфитикний хогоор дүүрэх өдөр ойрцоор байна гэсэн үг юм. Харамсалтай нь бидний өрхөхөд эцэг өвгдийнхөө хэрэглээд хайсан химийн онцгой хор хөнөөлтэй хогон дунд амьдрах болж таарч байна. Энэ хорвоод хамгийн гигэн бас хэрэггүй. Тэрхүү инээдхөр ад жаргал дүүрэн харцыг бид нулимсаар дүргэх учиргүй. Балчирхан үрсээ эргүүл өсөхийн тулд шин сайхан бүхнийг хэрэглүүлнэ гэсдүг бас бишээ. Харин тэдэнд ээлтэй бараа бүтээгдэхүүнийг бид зориулах хэрэгтэй. Бид энэ хүн нэвтрүүлгээрэ живх нотон сальфидгийг хэрэглэх нь буруу гэхээс илүүтэй буруу дадлаасаа татгалзах цаг болсныг үзэгчтэнд учирлахыг зорилоо. Бидний хэрэглээ болоод байгаа эдгээр бүтээгдэхүүнүүд хүүхдийн бид сөрөг үр дагавар авчирхаас гадна байгаль орчинд ч сөргөөр нөлөөлдөг гэдгийг дахин сануулъя. Хөдөлмөрийн тань хэдий хөнгөвчлөгч татгалзаж болно гэдгийг тунгаан бодоорой.